Mongolian Cashmere King. Монгол улсаас дэлхийн зах зээлд нийлүүлж буй уул уурхайн бус экспортын голлох бүтээгдэхүүн бол ноолуур юм. Монгол улс сүүлийн 10 жилд жил бүр дунджаар 10 мянган тонн ноолуур бэлтгэж эдийн засгийн эргэлтэд оруулж байна. Саяхан л ноолуураар энгийн классик загвартай бүтээгдэхүүн хийгдэж, зөвхөн дулаан явах зорилгоор л хүмүүс хэрэглэдэг байсан бол MCK Cashmere болон бусад салбар дахь олон мэргэжлийн тоглогчдын хувь нэмрээр салбар эрчимтэй хөгжин дотоодын төдийгүй олон улсын зах зээлд Монгол нэхмэл, сүлжмэл, ноолууран бүтээгдэхүүний нэр хүнд эрэлт өсөж байна. Сайн байцгаана уу? MCK буюу Mongolian Cashmere King брэнд нь 2019 онд үүсгэн байгуулагдсан. Би өөрөө ноолуурын салбарт гадаад худалдаа борлуулалтын чиглэлээр ажиллаад 20 орчим жил болж байгаа. Ноолуурын салбар маань өөрөө Монгол орны өнцөг булан бүрт амьдарч байгаа малчдын өрхийн орлогын дийлэнх хувийг бүрдүүлдэг ийм онцлогтой салбар байгаа. Манай улсын ноолуурын экспортын 8% орчим нь сүлжмэл, нэхмэл бүтээгдэхүүн байдлаар үлдсэн нь түүхийд байдалтай буюу угаасан, самнасан ноолуур хэлбэртэй байна. Гэтэл ноолуурыг түүхийдээр нь гаргаснаар олж буй эдийн засгийн өгөөж нь байгаль орчныг сүйтгэсэн зардлаа нөхөж чаддаггүй тул MCK Cashmere компани ноолуурын түүхийдийн экспортоос илүүтэйгээр дотоодын эдийн засагт нэмэлт ажлын байр бий болгож, Монгол ноолуурын үнэ цэнийг өсгөдөг, нэмэн өртөг шингээсэн эцсийн бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэл, экспортын салбарт ажиллаж байна. Дэлхийн чиг хандлагаас хоцрохгүй байхын тулд бидэнд хурд бол маш чухал байсан. Солонгосын хэм маяг, амьдралын хэм маяг маань өөрөө маш хурдцтай. Үүнийгээ дагаад бүхий л салбарт нь инновац болон хөгжилтийг маш хурдцтайгаар нэвтрүүлж байдаг. Үүнийг би Солонгост сурч байхдаа анзаарсан байсан. Тэгээд би Солонгос болон Хятадын зах зээл дээр хувцас загварын чиглэлээр 30 гаруй жил ажилласан. Тэр дундаа ноолуурын салбарт сүүлийн 10 жилийг зарцуулсан байсан мэргэжлүүдтэй хамтраад хамгийн анх 100 загварын шинэ загвар гаргаад гадаадын болон дотоодын зах зээл дээр худалдаагаа эхлүүлж байсан. Одоогоор бид Солонгос болон Хятад, Японы зах зээл рүү жилд 400 гаруй загварыг шинээр гаргаад бүтээгдэхүүнээ амжилттай экспортлж байна. Монголын ноолуур гэх түүхийд нь хариуцлагатай нүүдэлчид стандартын дагуу малын тавлаг байдлыг хангаж, байгаль орчин, ялангуяа бэлчээрийг зүй зохистой ашиглаж, зохистой хөдөлмөр эрхлэлтээр бий болсноо баталгаажуулж чаддаг болсон. Мөн үйлдвэрүүд маань тогтвортой ноос ноолуурын эвслийн гэрчилгээтэй, эх үүсвэрээ мөшгөх боломжтой, химийн будагч бодис багатай, хаягдал усны менежменттэй, ажилчдын зохист хөдөлмөр эрхлэлтийг хангаж хариуцлагатай ажиллаж чаддаг болсон. 안녕하세요. 쌈베노. 저는 MCK 디자이너자 대표 이재희라고 합니다. MCK Cashmere брэнд нь олон улсын загварын чиг хандлагатай хөл нийлүүлэн үргэлж судалгаанд суурилж загвар болон өнгөө хөгжүүлдэг. Мөн борлуулалт хийж буй улс орныхоо хэрэглэгчдийн онцлогийг харгалзан үзэж эцсийн бүтээгдэхүүнээ маш чанартайгаар үйлдвэрлэдэг тул манай хэрэглэгчид 100% сэтгэл хангалуун байдгаа үргэлж илэрхийлдэг. 보테카 디자인인데요. 제가 일명 보테카 디자인이라 해서 제가 이렇게 한번 보테카 무늬로 해서 만들어 봤어요. 또한 저희는 여러 가지 종류도 많지만 그냥 간단하게 제가 몇 가지만 소개해 드릴게요. 이거는 저희 올해 FW 24년도 FW 신상이에요. 얘는 로로피아나 패션쇼 할 때 제가 잠깐 보고 그거를 조금 응용을 해서 제가 만들어 봤어요. 근데 얘도 참 한국에서고 유럽이고 어디서고 반응이 좋은 아이고요. 저희는 그리고 캐시미어도 A급, B급, C급이 있어요. 실이. 근데 저희는 A급만 사용하고 있어요. Бид 5 жилийн өмнө 20 м квадрат офистой нэг хамтрагчтай ажлаа эхлүүлсэн бол өнөөдөр дотоодын 3, Солонгосын нэг байрлалд салбар дэлгүүрүүдтэй 50 гаруй хамтрагч, захиалагчтай өсөлт дүүрэн үйл ажиллагаагаа явуулж байна. Түүнчлэн Монголд анх удаа кофе ба ноолуур. Концептыг хөгжүүлж, салбар дэлгүүрүүдээ кофе шоптой хослуулан ажиллуулж байгаа нь хэрэглэгчдийн тав тухыг хангасан шинэлэг үйлчилгээ болсон. Монгол улс дэлхийн ноолуурын түүхийн эдийн 40%-ийг дангаараа хангаж буй нөөцийн чадамж сайтай улсын хувьд олон улсад өрсөлдөх эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ хөгжүүлэх нь нэн чухал. Бид цаашдаа Америк болон Европын зах зээл дээр гарахаар тухайн зах зээл дээр зориулсан загварын хөгжүүлэлтийг хийн ажиллаж байна. MCK Кашмирын хэрэглэгч та бүхэн хүйтэн сэрүүн цаг агаарт ноолуурын хувцсаа тогтмол өмсөж өөрийн эрүүл мэндээ анхаарч байгаа нь ноолуурын түүхий эдийг бэлтгэж буй малчдаас эхлээд үйлдвэрийн ажилчид гээд ноолууран бүтээгдэхүүн хөгжүүлэхэд оролцож буй бүхий л хүмүүст бодит дэмжлэг болж байдаг. Биднийг сонгон үйлчлүүлж буй эрхэм хэрэглэгч та бүхэндээ баярлалаа. Mongolian Cashmere King.